7 сарын 1-ний гэх 4 хүний амь насыг авч олон хүнийг эрүүл мэндийн сэтгэл санаагаар хохироосон хэргийн гол буруутын хинбэ гэдгийг Монголын нийгэм тэр чигээрээ чих тавин хүлээж байна. Гэвч нөгөө талд цагдаагийн дарга нарыг шүүж байгаа зэрэг нөхцөл байдлаас харахад хэргийн адлыг үнэн мөнөөр нь шударга шүүж чадахгүй гэдэг болгоомжтой бас зэрэгцэж үүсчгээд байна. Тиймээс Монгол Улсын 3 дахь үерхээлэгч Монгол Ард Түмэн намын дарга Энхбаяр тухайн үед төрийн тэргүүн байсан хүний хувьд 7 сарын 1-ний үйл явдлын дараа 7 сарын 3, 4, 5-ны өдөр Монгол Улсын төрийн тэргүүнлээ улс төрийн намуудын төлөөллөлийн хийсэн зөвлөлтөх улсын протоколуудыг олон нийтэд ил болохоор шийдсэн хэллээ. Онц байдлын зарлахын өмнө болон дараа нь одоо хүн шаргатсан, хүний амьнаас алдагдсан гэсэн ийм зүйл болсон. Энийг одоо хэн хийсэн, хэн үр дүүшаал өгсөн гэсэн ийм асуудал ягддаг. Тэгээ энэ бүх асуудлыг яриач хэл гэж би хүсэж байгаа юм. За материалууд бол хоёр хуваагдаж байгаа. Нэг нь бол одоо нууцлалгүй материалууд. Тэ одоо би ерөнхийдөө хувьд бол намуудын удирдлагуудыг уулзаж хоёр хэлбэрийн хурал хийсэн. А 7 сарын 1-нд онц байдал зарлахаас өмнө намуудын удирдлагуудыг уулзаж энэ онц байдал зарлах хэмжээнд хүрэлгүйгээр асуудлыг одоо ердийн аргаар зохицуулах боломж болцоо байвал намууд идэвхтэй ажиллаач гэсэн. 7 сарын 1-ний хэрэг явдал өөрөө санамсаргүй зүйлээс үүсээгүй. Ард түмний сонголтыг луурдсан сонгуулийн үйл явцаас үүдэлтэй юм а. Энэ мэтээр энэ хэрэг явдал өөрөө хитгэн цагдаа ард иргэдийн асуудал биш. Үүний цаана улс төрийн намуудын буруутай үйлдэл байгаа учраас жинхэнэ буруутныг нь тогтоож тэр хүн нь хариуцлагаа хүлээх ёстой гэдгийг Монгол Ардын Үндэстэн намын дарга хэлжсэн юм а. Энэ бүх бодлооны тарьсан улс төрчд улс төрийн намууд нь дахиж сугараад ямар ч буруугүй хүмүүс болоод тэрний хитэн цагдаа хурамдаа нэг генерал тэгээд нэг одоо дахтуугээ үр хүүхдээ алдсан хүмүүс л хоорондоо хэрэлдээд л асуудлыг харьж гарамт шалтууд нь болохоор талцаж хуваагдаад хэвж мэдээлэлэр янз янз яриад байгааг л би шүүмжлэлтэй хандж байгаа. Та нар битээ тэрэнд автаач. Энээр сэтгүүлч түүнд онц байдал зарлаагүй бол хүний амь эрсдэхгүй байсан байж болох тухай. Мөн онц байдлын штабын дараагаар яагаад баяр биш мөн хориглыг томилох болсон тухай асуусан юм а. Онц байдал зарлахыг би урд нь бас хэлжсэн да бас танд өлөгдөм голтол давтчихж магадгүй. Онц байд зарлахыг би хүсэв. Харамсалтай нь онц байд зарлахаас өөр аргагүй байдал хүртэл манай засгийн газар намууд одоо эргэд одоо алдаа гаргасан. Тэгээ өөрөө ирэхгүй 10 цаг өнгөрч жоход онц байд зарлах хаас өөр аргагүй байдалд орлоо гэдэг бол амар болд генералаас аль бий өсөөр бид саналын сонсоод тэгээд онц байдлыг зарлах зарилгын төслийг бэлдээд 11 өнгөрч яхад гарсан 11 хагасд уганд онц байдлыг эхлэхтэй байсан харамсалтай. Телевиз дээр бас бэлтгэл хангатаг байсан учраас 12 цаг хүртэл тэр нь хойшлоод 12:00-аас онц байдал яг тогтогцсон. Миний зарилэг тухайн үед буруу гарсан байвал их хурал хүчинг болох хэрэгтэй. Онц байдлыг буруу зарлжээ гэж. Эсвэл зөв зарлсан бол дэмжих хэрэгтэй. Тэгээ их хурал л өөрөө зөв байна гэж дэмжицсэн. Ерөнхий сайдэд гадны шалтгаан нь өөрөө аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн. Тэгэхээр аюулгүй байдлын зөвлөлийн гишүүн өөрөө толгойлох хэлэр аюулгүй байдлын зөвлөл өөрөө штабы хаан ихэнд орчихгүй. Бас хэдрэхи одоо улаарсан штаб алдаатай шийдвэр гаргах гэдэг бол аюулгүй байдлын зөвлөл тийм зогсоодаг, чанддаг байх ёстой. Монгол Улсад цаашид шударга ус байдал газраахгүй байх үднээс Монголын түүхэнд хар тол бүлдээсэн энэхүү үйл явдлыг шударга шүүх ёстой гэж тэрээр мэдгдсэн юм а. Бид үзэгч та бүхэн Монгол Улсын 3 дахь ерөнхийлөгч Энхбаярын улс төрийн намуудтай 7 сарын 3, 4, 5-ны өдрүүдэд хийж байсан зөвлөлтөх улсын талаар протоколыг төөрлөн өргөх болно. Ой, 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 ой
Хоёр нь ярээд ноцолтоод а нэг нь шууд очиод жолоочийн талд нь жолооч нь хаалгад ажихгүйсэн шууд цонхыг хаах цогоод тэгэл жолоочийн татж гаргаад хаалгыг нь болоод энэ хоёр даргаа шууд чирж гаргаж ирээд тэр машин ард нь зогсоогоо чигсэ тэгтэл нэг залуу буу гаргаж ирээд энэ хамгаалагчийн дайр үйлдэл жижигхэн тийм хар буу байсан энэ дөр туранга сар л өнтэй залуу тэгээ та нар юу уусууд юм бэ бичиг баримтаа үзүүл гэсэн чинь ерөөсөө хэлэх юм баахгүй авилгатай тэмцэх газрын байна л гэсэн Тэгээ ээж ээл өшөө хоёр залуу нэмгэж ирсэн. Тэгэл авч явсан шууд авч явсан тэгээ дайраад тодтоо тэр хамгаалагчийн дарж унгаж агаад буруулсан цохоод тий цус гаргаад хамгаалагчаар дамжуулж ярьсан. Танаа хүмүүс үүсгэв те. Зүгээр надад чиг баримтаа өгүүлээ чи гэж үзүүлэхгүй юм. Наа танаа хүмүүс ямар шүүхийн шийдвэртэй юм шүүхийн шийдрээ өгүүлээ гэж үзүүлэхгүй. Монгол улсад ямар үйлчлдэг вэ гэх юм бол Өнөөдөр ямар зоригтой ямар үнсэлтэй яагаад баригдчихж байгаа яагаад өвчтэй тэрийг үзүүлнэ үхэж чиш террористүүд энд биш шүү дээ өөрөө өмгөөлөгч юм уу би өмгөөлөгч нэгэ түрүүнээс хойш яриа танаа тэр хүн одоо тэр тусгайнх намаар зогсож оролдоо байж байгаа шүү ороод яри заяа оролц бид нар ороод бид нар гэж байхгүй шүү дээ юу оролц тийч би ядарч чадахгүй доктор доо байж гинэ баригдчих шүү за ямар ч үсэн бид нар ажиллаа хийж байна Энийг ямар нэг байдлаар уус төржүүлэх ямар ч шаардлага байхгүй. Бидний үйл ажиллагаа өмнө ч шалгаа бийсэн одоо өнөөдөр зайлшгүй нөхцөл байдал үүсээд тийм үү? Ингээд бид нэг цагдаа болохоор аргагүй болсон. Зайлшгүй нөхцөл байдал гэдэг нь ямар нөхцөл байдал юм? Энэ хоёр шалгуудыг зайлшгүй нөхцөлөгч асан энэ хоёрыг бид нар мөрдөн байцаалтанд удаа дараа дуудсан гэдэг би хэлсэн. Ирээгүй. Ирэхгүй байна. Энэс болоод бидний үйл ажиллагаа ямар нэг байдлаар саатах зогсов. Тийм нүсдэл нөхцөл байхгүй. Намайг сэжигтнээр тооцоогүй. Тэр тогтоолоо аль биесээр танилцуулаагүй ухаар хөлгөөс аваагүй. Тэгэхээр сэжигтэн болоогүй хүнийг хорж цагдах саатуулах асуудал байхгүй. Хуулиар хориод. Тийм учраас манай үйл ажиллагаа хуулийн дагуу явагдаж байна. Миний эсрэг зориуд хэрэг үүсгээд худлаа ингэж зохиогоод байгаа учраас би өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх хэрэгтэй байхгүй юу? Би мэдүүлэг өгөхгүй энэ чинь угаасаа цаанаасаа улс төрийн зорилготойгоор яг үр эзний тодорхой хэлчихсэн шүү дээ. Би Элбегдорж нөгөө арчилсан гэдэг хутлаа энэ чинь өшөө хонцонсоо 63 оноо бодож 19 оны сонгуульд Луверч гарч ирчээд тэр Луверэ дарахын тулд хийж байгаа ажил. Зорилж юу намын дараг байхдаа байсан хүн улс төрч хүн хууль зөрчид томилогдсон прокурор. Тэ? Нямдорж өшөө хонцон дөөрлсөн хүн. Баяр энэ одоо 7 сарын 1-ний босод одоо бөөм булхаа Луверт холбогдсон хүн. Буу гаргаж ирж байгаа байхгүй. Тэгээ бид нэг айлгахч байгаа юм уу? Ерөнхийдөө чиг буутах байгаа юм уу? Бүү мэд тэ. А тэгээд өө энэ ч буутаа юм байна. Яах чинь ээ чинь юу вэ химбэ гэсэн чинь газ нөгөөх нь авснаа нэг цагдаагийн хүнд аваачаад өгчихөж байгаа байхгүй. Тэгээ энэ хүний зургийг яа өгсөн чинь ингээд нугдаа суцсан. Ха? Бууг нь өгсөн юм ба шүү дээ. Ямар буу юм юм бол? А зүгээр хим буус. Яг зүхтэй явган гот нараас нь бит хоёр хүн хөөжөж бариад авчихсан. Тэгтэл гидсэндээ ингээд шидэгч байгаа байхгүй буу. Цаадро. Тэгэнгүүт нөгөө хүн хөөши наа буу юм штийгээ бариад авган гот шууд цагдаад өгчихөж байгаа. Цагдаа авган гота эргээ явчихж байгаа. Ямар буу байсныг мэдэхгүй те. Хим буу байсан гэдэг нь одоо юу гэсэн үг? Энэ буу хин хэргэлж байж болох уу? За тэр одоо шалгагдаад байгаа юм мэднэ. Хим буу гэдэг нь юугаар нотлох юм бэ? За манай хүмүүс дуугарлаа гэж байна. 300 гараа хатсан. Одоо нэг хуудас мэдээллийг өнөөдөр сэтгүүлчдэд тараасан шүү дээ. Энгтэй холбоотой баримтлаж байгаа гэж ойлгож байна. Тэрнээс өмнөх юу байсан юм уу? Ямар өнөөдөр энэ хүн ямар зөрлөг байхгүй. Танай ажилтнууд яагаад тийм юм юу гэсэн манай хүмүүс ямар Тэгснээ нэг цагдаа нар болохоор энэ хүн бид нар мэдэхгүй. Мэдэхгүй байсан бол өөрсдийнхөө машинд аваад хамгаалаад тийм ингэ сууна гэж байхгүй тийм. Өнөөдөр бол баг тийм цагдаагийн нэр нь баримтлахын нэр нь дотор энэ хүмүүс мдээгүй бол яах ч байсан бilé бүүмэд тийм. Монгол улсын хууль хэрэгждэг юм уу хэрэгждэг юм уу? Тэгээ зевсэг гаргаж хэрэглэн гэдэг чинь гал зевсгийг хэрэглэх талаас ямрууд гэдэг нөхөр ер нь бол шаардлагатай бол хэрэгж болно гэсэн тийм үг хэлчихлээ шүү. Тэгээд энэ бид ч одоо гал зевсгнээс өөр уйдаад айгаад үзэн ядаж ингэж байгаа үед бол гал зевс хэрэглэж болно гэдэг зүгээр ганц үе ганцаараа ирж байгаа төрийн дэргүн байсан хүн бол гал зевс гэж хэрэглэж болмоор юм шиг тийм үг хэлсэн тул хуулийг имзэглэж байна. Тэр өөрөө мэдээгүй байж шүү. Зевсэг барьж
ингэж хүний баримтлах ажиллагаа зохион байгуулсан гэж бодож байна. Шаардлагатай тохиолдолд галц зэвсэг хэрэглэнэ. Энэ бол аюу маш ноцтой. Төрийн тусгай албан хаагч өнөөдөр галц зэвсэг хэрэглэснийг бол сая үүсгэсэн гоо. Хоёрдугаар нь тийм ээ. Хүнийг баримтлах гэдэг нь төс сэжигтэн ялдах гэхээр татаад татсныхаа дараа баримтлах. Өөрөс юм бол эрүүгийн байдлын шийдэх хуулийн 59-дэр сэжигтнийг баримтлах тухай асуудал байгаа шүү дээ. Алдааг залруулж эрүүгийн байдлын шийдэх ажиллагааг нөхөж зөвтгөх гэж ойлголт байхгүй. Тэгэхээр өнөөдөр бол энэ хийгдэж байгаа бүх ажиллагаа бол хууль ус. Эсэргүүцэлтэй тулгарсан учраас галц зэвсэг хэрэгсэн гэж ойлгож байна. Гэтэ ямар нэг байдлаар шүүхийн шийдвэр нь тухайн баримтлах хүнд очиогүй байхад яагаад энэ шүүхийн шийдвэр гарсан учраас шүүхийн шийдвэрийг хэрэгжүүлж бид нар тийм ээ энэ ажиллагаа хийсэн. Үнэхээр шүүх шийдвэр байгаа бол энийг одоо тогтооно. Та бидэрт хараад байгаа юм даа. Би ямар шийдвэрч гэсэн гэж байна. Та гаргаж штэ. Надаа энэ даалга. Өөр хүн байгаа штэ. Хайхгүй юу? Үзүүлж штэ дараа. Уу байхгүй юу? Яг өнөөдөр 7 сарын 1-ний талаар протокол ярьсны энэ өдөр давхцаж байгаад нь бол жоохон сэжиг төрж хардлага төрж л байна. Би нууц материал задлаагүй. Би бол зөвлөлдөх уулзалт, нээлттэй уулзалт энэ манай одоо энэ улсын хурлын судалтай намуудын удирдлагууд юу юу ярьж исэн. Тэр ярианаас энэ 7 сарын 1-ийг ойлгоход бас хэрэгтэй болов гэж бодож одоо ингэж нээлттэй ярив. Энэ 7 сарын 1-ийг дахиад давтуулахгүй тулд ингэж ажиллая. Ийм аймаар улс оронд амьдрахгүй тулд бүгдээ нээлттэй ярив гэж ийм одоо алхам хийсэн. Тэрнээс өмнөх юу байсан юм бэ? Ямар нэг өөрчлөлт ямар ч зөвлөгөө байхгүй. Гэхдээ байхгүй. Өөрчлөлт өгсөн би хаасан. Би тэрийг барьж явж байгаа юм уу? Гэхдээ тэгээ тэр болохгүй шүү дээ. Энд баримт шүү дээ. Ямар буу хэснийг бид нар мэдэхгүй шүү дээ. Арай ч дээ бас. Түрэн цагтаа уу, түрэн цагтаа шиг байлаа. Ажлаа хийлдэ. Тэр юу юм бэ? Телевизийг нь харуул та. Бид нар ажлаа хийж байна. Бид нар яг үнээр ийм буу байна эдгээрээ харуулчих. Харуул. Одоо надад алга. Тарэгин, тарэгин. Яаж юм бэ? Хан хөш. Шууд дайрч нь үү. Уу яаж юм бид нар үү? Цагдаа та нар цагдаа нар юм уу? Уу та нар. Уй, гоц. Адан ямар хүмүүс аа танаа цагдааг юм байгуул хүмүүс үү? Мэдхгүй. Аа ийш ингэ. Тий, одоо ингэ ямар хүмүүс юм бэ? Мэдхгүй. Цагдаанд хангалттай байгуул. Тий. Танд тэгээд яагаад ингэ шижигтэй хүмүүс орж байгаа цогсоохгүй ингээд одоо өмнө ч юм уу тийм хүмүүс үү? Хараа цогсоод байгаа юм уу? Тэрийг тайлбарлаад өгч хэв журам сахиулах үүрэгтэй л өгч байгаа гэж таныг ойлгож байна л да. Сайн ингэ нэлээд бүжгэмжээ хад яагаад цагдаагийн албаа хөдлөхгүй байна? Үүргээ гүйцэтгэхгүй байгаа юм бэ? Одоо тэгээд энэ дээр хэм болчих шүү дээ. Яг л юу гэдэг юм бодоод хүмүүс ирээд бид нартай барилдаад байгаа. Та мэдхгүй гэдэг нь мэддэг үний яваа. Хууль хяналтын байгууллага гэж байна уу? Энийг заавалчгүй харанхуй ороо болсны дараа ингэж хүч хэрэглэж байгаа нь одоо туйлын имзэг одоо иммунитет бөгөөд имзэгл төрүүлж байна. 22 цагаас хойш ямар ч ажиллагаа явуулахгүй тэргүүн байсан Монгол байсан Монгол төрөл хайсан шийдэх ажиллагаа өнөөдөр энэ хүний Монгол шинэ Улаанбаатар хотод зогцсноо гэж Монгол хүн дуртай үйлээ дуртай цагтаа ямар ч үйл өнгөлөгч авах боломжтой гэж байгаа. Өнөөдөр тийм их хурл үйлчилж байгаа шүү дээ. Хурлын гишүүний алдшгүй байдлыг бол хуулиар зохицуулсан. Тэгээ тэр дагуу нь одоо бүх зүйл одоо хуулийн дагуу явагддаг. А төрийн тусгай хамгаалалттай объект бол тэрнээс илүү нарийн зохицуултай. Гэтэл одоо ийм явдал болж байгаа нь бол энэ бол хууль зөрчсөн. Тэгээ хууль өсвөл ажиллагаа гэж бодож байна. Улсын хурлал таны тусгай хамгаалтыг бол цоцолсон тохиолдолд танд одоо эргүү эргэг үсэх тийм нөхцөлтэй биш үү хуулийн зүйл дээр? Одоо бүр нарийн үсэх юм бол тийм юм байлээ. За тэгээд тэрийг болиё гэхэд ямар ч ус ингэж баривчил саатлуулах хэрэг байхгүй. Би зүгтж байгаа юм алга. Би өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй гэж үндсэн хуулиар олж ирэхээ л идэлж. Өөрийнхөө эсрэг юм ярихгүй хөөхд. Эхнэр хөөхтийн тухай эсрэг юм ярихгүй л гэж. А та над чаддсан бол нотолчих. Би бол юу ч идэж уусан алдаа тутагарсан юм ерөөсөй байх. Хуулийн дагуу ажилласан. Тийм учраас бол одоо би тэр нотлох баримт байх юм бол тэрийгэ гаргаж ирээ. Би шүүхтэр өтөж өрийгэ хамгаална. Шүүхэн шийдвэр чим оройтож ирд юм уу? Шүүхэн шийдвэр гарцсан байгаа бид шүүхэн шийдвэр. Одоо хүртэл яагаад танилцуулахгүй юм бол одоо хүртэл танилцуулах ямар ч боломж олохгүй байна. Бүх үйл ажиллагаа хуулийн дагуу явж байгаа. Өдөр нэг цагаас хойш одоо 2 цаг өнгөрлөө танилцуулах боломж байсан шүү дээ. Төрийн хамгаалтанд байгаа. Тэгээ 3 жилийн өмнө Монгол улсын төрийн тэргүүн байсан өнрөө бид ингэж хүчрхийлэл хэрэгж болох юм бол жирийн эргэж өрн маш ихээр их амархан хэлмэгдэж болохоор байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бол миний бодлоор бол өнөөдрийн төрийн одоо бүрэн лампуурсан байдлын олигархууд өөртөө халамж шалыг тий? Өстө
ам тавин хамгаалах гэж оролдож байна. Эрүүс харуул Монголын төлөө, нарчсан Монголын төлөө. Тэгээ энэ айдсгүй хөөдсгүй Монголын төлөө. Бид хэрэгдүүлдэггүй Монголын төлөө бүгдээрээ тэмцээ. Одоо магадгүй хэдхэн минутын дараа би баригдаж магадгүй. Тусгай хамгаалалтаа энэ чинь хуультай. Хуулийг баталгаажуул улсын хурлаас тогтоол гаргацсан. Энх хоёр гээд. Тэгэхээр үнэхээр намайг одоо янз янзаар одоо хорь цодлох гэдэг юм л тэр тусгай хамгаалалтыг арилгах. Тэр шоронд одоо авч суулгах гэхэд хамгийн аюултай газар намайг суулгах гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр аюултай газруудын нэгд суулгах чинь шүү дээ. Тэгэхээр нөгөө хамгаалт тайцсан бай. Дээр нь одоо хамгаалагч байнга намайг хамгаалж явах шүү дээ. Тэр хүн яах вэ? Надаас болж энэ одоо хэрэмгдүүлэлтээс болж шоронд надад хам суулгах шүү дээ. Тэ? Ийм байхгүй. Энэ манан одоо үнэхээр хуйлд өрчөж гээ. Энэ хуйлыг уландаа гэрчж гээ. Ард түмний айлх гэрчж гээ. Эннээс айхгүй. Ямар ч одоо худлаа ярьсан Элбегдорж, судлаа ярьсан Баяраас, Батболдоос, Дорлож, бас Нямдорж сайхгүй. Одоо үстэй хатаах хэрэг орж байгаа тусгайнхаа одоо даа ингээд уцтай нүрэ мэ халтгацсан ингээд яг өрөөдөө орж ин цайдагийн амбаар хаалт хийсэн байдлаар заа тийм үү. За болоо болоо бичгүй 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 за бичгүй бичгүй байлц. Болоо за бичгүй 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 байлцсан бичгүй бичгүй. Энэ дэс очиж нэг ачаа.
Яванаар ингээд дардсан байхгүй юу? Яван. Их хурдан гişүүний ингэж болохгүй шүү дээ. Тий, миний шилний энэ бол нэг нь алга болоод тэнд унтсан байгаа байх. Зүг үү? Дархын хэрэгтэй шүү дээ. Би энэ дээ алдаж болохгүй. Тэгээд татаарас ингээд хойлж өчсөн шүү дээ. Ерөн иргэн хүний айл хүний би хамаагүй шүү дээ. Та санаторыг дайр бүгдийг ингээд ингээд явсан шүү. Санаторыг дэгсээд орлогоо хашгараа. Энэ санд манд гэдэг нэвдэл. Ямар залгуулж юм байхгүй шүү дээ. Дандаа настай юм шүү дээ. Миний урманд гар хүрээгүй шүү дээ. Энд хашгирж орж ирсэн хүмүүс. Тэгээд өндөр дугаар хингэний нэг хотын цагдаагийн юу гэнэ вэ? Гавьяа гарч байгаа юм шиг. Стэн нэрээ ямар муухай харагдсан гэдэг танд яа. Хинч бүгд зүг зүг суужсэн шүү тойроод. Нэг ч хүн босож ядахтай гар хүрээгүй шүү дээ. Нэг ч хүн сэргүүцэхгүй шүү дээ. Гэхдээ тахаагаар. Тахаагаар ингэ зогцсон уу? Тийм. Улаан сайдыг бацсайдтай цог юугаар юу антаа? Дионтаа шийдээ. Аа, шинэ үйл үү. Ойлгож авлаа шүү. Одоо энийг л авах хүндээ ойлгоодаа тий. Хамгийн минь туслаарай. Хаач намаа аваачиж яаж тарантууд үл нэг засна. Яах юм байхгүй. Энэ бол Монголын одоо арчлал бүрэн дампуурсны тий. Монгол орон бүрэн дампуурсны илэрхийлэл. Тэгэхээр монголчуудаа одоо хараад хэлэх байна. Ерөөсө битээ. Би ч айж юм алах. Ерөөсө битээ. Энэ альгарахуу тань айж байна. Энэ чинь энэ олон цагтаа ингэж хийж байгаа чинь үнэн хэрэгтээ ийм айж байгаа байхгүй. Ийм айж байгаа.